Тэгээ өдөр тутам талаар нь Тентормынхаа бүтээгдэхүүний үр дүн одоо гайхамшигыг харж идэв штэ. Ноднин намар бас охиныдаа байж байгаад нэг зээгээ төлж хаяад, тэгээ яасан гэвэл надад ерөөсөө түргэн тусламжийн юу APV Тенторм хоёр л байсан. Өөр юу ч байгаагүй. Тэгээд ээж аав руу нутастаагүй. Тэгээд ерөөсөө ингээд гуя руугаа ингээд маш том хултай тийм хийцтэй цаа асгачихсан байсан байхгүй. Тэгээд сандраад өстө хүүхэд чарлаал боссон. Тэгээд би ч өстө нөгөө гэрийн өмдийг тайлж хаяал тенторм надад байдаг. Ерөөс байнгын явж идэг байхгүй. Тенторм өстө тэгээд юу тэр нойтон ч арчаагүй, зүгээр нэг будааг нь ингэж хаячихаад тэгээ нэг гараар ингээд мадсан хэсэг нь ингээд яг хурууных нь өндөгний хэсгээр ингээд хуураад ирсэн байхгүй хүүхэд өөрөө. Тэгээд ерөөсөн тэрийг чи яхаа цэвэрлэх надад чөлөө одоо нэг хамгийн одоо аягүй сандарсан байсан. Тэгээд л тентормоо зүгээр ялаад байсан. Түрхээл тэгэл үлээгээл ингээд сэвэл нэг хэсэг аягүй хорссон. Тэгээ ерөөсөө 30-аад минутны дараа нэг тал нь арай бас гайгүй байсан. Тэр нь бүр ингээд сайгаад өөрөө өгөрсөн болоод ирсэн. Арай гүн түлэгдэлтэй нөлөөлөл ерөөсөө их л хорсож байсан л да хүүхэд нүднээс нь нялбас гараад тэгээд би ч одоо жоохон түрхээл хоёр талд нь ээлжил түрхээл тэгээд ингээд түрхэж үлээж сэвсээр үед яг 2 цагийн дараа одоо яг цэврэн үсэрсэн газраас бас тэсэг нь зүг зүгээр болсон. Яг өөрөө хөрсөөр. Ингээд ерөөсөө хөнгөн удаагаад ингээ өрөндсөн чинь ингээд ингээд захаасаа ингээд сайгаад идэв.